За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За миний нэгдүгээр асуулт бол маш тодорхой. Яагаад гамшигаас хамгаалах тухай хууляа өөрчлөх байгаа юм бэ? Энэ хууль чинь яг ийм үед хэрэгтэй гэж анх боловсруулагдсан бах гэж би бодоод байна л да. Энэ ковидын хуулийг бүтэн жилийн өмнө батлаад тэгээ энэ хугацаанд та бүхэн энэ гамшигаас хамгаалах тухай хууляа хөшөө сайжруулад өнөөдөр энэ хууляа сайжруулж орж ирэх ёстой байсан юм биш үү? Яагаад заавал ковидын хуулийг сонгох гэдэг юм бэ гэдэг асуулт байна. Энэ гамшигаас хамгаалах тухай хуулийн энэ 8-1-дэр бол гамшигаас хамгаалах төлөвлөгөөтэй байна гэж юм л та. Жилийн өмнө одоо энэ ковидаас хамгаалах стратеги төлөвлөгөө батлагдж исэн гэж би санаж байна. Тэгэхээр энэ стратеги төлөвлөгөөний хэрэгжилт нь ямар байгаа? Ямар өөрчлөлттэй байгаа? Үүний үндсэндээр одоо сайжруулж стратеги төлөвлөгөөгөө боловсруулж батлуулсан юм байгаа мó гэдэг ийм асуулт байна. За мөн энэ гамшигаас хамгаалах тухай хуулийн 25-ын 2-т Монгол Улсын хурал гамшигаас хамгаалах талаар төрөөс баримтлах бодлогын үндсийг тодорхойлно гэсэн байна л да. Тэгэхээр хамгийн гол бодлогоч нь хурал дээр явж явах хэрэгтэй биш үү гэсэн ийм асуулт байна. 2-т энэ ковидын хууль дээр босролын асуудалтай холбоотой ганц л заалт бай 7.18 теле болон захим хичээл явуулж болно гэдэг. Өртөө 2 жил хүүхдүүдийн цэлийн болон захийн хичээл үзээд маш олон хүүхдүүд интернетгүй, компьютергүй, зарим нь бүр телевизэр сахилгаангүй улмаас босролын хоцрогдолд орсон. Манайх шиг өртнөө 2 жил хүүхдүүдээ сургуулийн хаачихсан тийм ус нэг ч байхгүй байгаа. Жишээлбэл энэ одоо Солонгос улсын жишээг нэлээ ярьж байгаа л да. Солонгос улсад хүртэл энэ сургууль цэцэрлэгээ аль болохоор явуулж байгаа. Баар сава нээхээс өмнө төрүүлээд хамгийн түрүү сургуулаа нээдэг, хамгийн сүүлд сургуулаа зогсоодог ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ цаашид энэ хуулийг чинь сунгах юм бол босролын талаар ямар арга хэмжээ авах юм бэ? Сая эсэлтийн ерөнхий шалгалтыг 8 сар хүртэл хойшлуулчихж байгаа байхгүй. Энэ хугацаанд энэ 12 төгсөж байгаа амьдралаа шийдэх гэж байгаа хүүхдүүд чинь сэтгэл 100% маш хүнд нөхцөл байдалтай байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүүхдүүд зориулж ядаж сэтгэл 100 тийм одоо дэмжлэг үзүүлэх зүйл хийгдчихэж байгаа юу? Бүхэл бүтэн За Ажин Батын ондрог шүү нэмэлт 1 минут. Бүхэл бүтэн 500 мянга орчим сурагчаас эсэлтийн шалгалт авж байгаа Солонгос улс гэхэд 120 мянга хянагч зохион байгуулад за тэгээд ковидтай хүмүүс мөн тусгаарлалтанд байгаа зүгээр өвчнгүү байгаа хүмүүсийн бүгдийн жижиг жижиг танхимд оруулад ингээд эсэлтийн ерхий шалгалтаа усад бүх ажилдаа хоошин тавьж агаад ийшээ авч байгаа байхгүй юу? Яагаад гэвэл энэ чинь улс орны ирээдүйг тодорхойлох дараачийн одоо генерашн тий энэ хүмүүсийн асуудал учраас энэ бусад улсуудынхаа жишгийг нэг хараачи. Яагаад одоо бид нар ингэж нэг юм төлөвлөгөөгүй стратегигүй ажилладаг байгаа юм бэ? Тэр эрдэмтдийн зөвлөлтөд стратегч хүн оруулалтаа, менежментийн хүн оруул, зөвхөн амгаахын хүмүүс биш. Энэ хүмүүс чинь тэр менежментийн ямар стратегтэй ажиллах юм бэ гэдгийг хэлж өгнө шүү дээ. Тэгэхгүй бол одоо зүгээр стратегикгүй ажиллаад хамаг энэ эрүүл мэндийн ажилтнууд онцгой байдлынхаа ажилтнуудын нурууг нь авч штеп. Сөхөр чинь хамаг хүч чадлаа бид нар ашиглаж ийн гэж хэлээд байна л та. Стратегикгүй ажиллаад байгаа байхгүй. Тийм учраас хүч чинь царамдаад байна штеп. Яг өнөөдрийг хүртэл За сайн бүгийн амар сайхан сайд гамшигын тухай хуулийг За гамшигын тухай хуулийн дээр нөөцлөлт оруулах цаг нь болсон. Энэ тал дээр гамшигын асуудал хэрэгцсэн байгуул онцгой байдлын ерхий газар болон бусад мэрэгжлийн байгууллагууд хуулийн төслийг шинжлэх, боловсруулах, үйлчлэлийг сайжруулах, за цагийн нөхцөл байдлаа уялдуулах ийм асуудлууд явж байгаа. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт бас улсын хурал энэ гамшигыг хамгаалах бодлого хэрэгжүүлэх ёстой гэж. Улсын хурал гамшигыг хамгаалах бодлого хэрэгжүүлээд энэ ковидын хуулийг баталсан гэж бодож байна. Тэгм учраас энэ ковидын хуулийг ер нь яагаад заавал сонгох гэдэг юм бэ гэж асууж явах шиг байна. Тэнд эм тариагаа авч чадахгүй байгаа иргэд эмнэлгийн тусламж үйлчлэхэд хамрагдаж байх чадахгүй байгаа иргэдэд түргэн сурхаа одоо энэ эрүүл мэндийн үйлчлэгийг хүргэхийн тулд өнөөдөр хамгийн одоо гол нь энэ халдварын тархалт эрчимтэй нэмэгдэж байгаа тэр хэрээрээ сая эрүүл мэндийн сайдын хэлдэг шиг хүн хүч хүрэлцээгүй машин техник хангалтгүй 10-20 мянгаараа эмнэлгийн үйлчлэгээ хүсэж байгаа иргэдэд байгаа орчинд нь эм тариагийн түргэн шуурхай үзүүлэх өрхийн эмнэлгээр нь дамжуулж тусламжийн цаг алдалгүй хүргэхэд зориулж энэ хуулийг сунгах шаардлага байна л гэж байгаа.
Ийм шүү. Гамшиг хуулийн 4.1.1-д гамшиг гэдгийг тодорхойлсон байгаа. Энэ нь илүү байгалийн гамшиг. За дээрэс нь дотоод нөөц боломжоос давсан хохирол учирсан ийм нөхцөл байдал үүсгэр гамшиг хуулиар зохицуултыг явуулдаг. За ковид бол халдварт өвчин, халдварт өвчин. Тэгээд ч энийг одоо бид дотоод нөөц боломжоор дарах боломжууд байгаа. Гагц уу энэ одоо ковидын хуулиар энэ дотоод нөөц боломжоор зөв менежмент хийх л ийм л боломж өсөж байгаа юм. Тэрнээс бол төсөв огт цоороогүй. Төсвийн цооргоод ирэх ашиглах ямар ч шаардлага байхгүй. Эрдэмтний наадлын сангийн зарцуулт хэмнэлттэй яваад байгаа юм. Юу хэмнэлт? Юу хэмнэх манд? Одоо энэ үед л бид нар зарцуулах ёстой юм байна. Энэ боломжийг л одоо энэ хуулиар олгож байгаа гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас харин цаашдаа ийм халдварт аюулт цар тахал өвчин гарах үед харин нэг тусдаа ийм хуультай болмоор л юм байна даа л гэж энэ цаг хугацаа бидэнд харуулж байна л гэж харж байгаа. Тэрнээс гамшиг хууль бол тусдаа өөр хууль шүү. Зөмдөө хүрэл бодрог шүү асуулсан аа. За би 1 минутаа гүйцэт авчаа. За цар тахлын тухай хуулийг үйлчлэх хугацааг 1 жилээр 6 сараар сунгах тухай асуудал эргэж байгаа юм байна. Тэгээ энийг зүйл асуух гэсэн. Эхний хагас жил өнгөрч байна одоо. Энэ хагас жилийн үр дүн юу байгаа гэдэг бол одоо бүгдэнд нь ойлгомжтой. Үндсэндээ экспорт бол зогссон юм байдалд орж байна. А коронавирус бол улс орон даяар, сум орон даяар үндсэндээ тархсан. Хяналтаас гарсан. Эрүүл мэндийн салбарынхны ачаалл бол аль хэдийн одоо зогсдод төвшингээсээ давчихсан. Ийм байдалд ажиллаж байгаа. Энэ бол эхний хагас жилийн үр дүн. Тэгвэл ирэх 6 сард яг юу хийнэ гэж төлөвлөж байгаа юм бэ? Нөхцөл байдлыг гүйцэд харж чадж байгаа юу? Эмнэлгүүдээ яах? Бизнесийг яах? Тэр сургууль боловсролыг яах? Ингээд төлөвөө гаргаад одоо ирээдүйд ирэх 6 сар бид нар яг ийм хийнэ. Ийм хийхэд бидэнд ийм шийдвэрүүд хэрэгтэй байна. Ийм учраас энэ зар тахлын хуулийг үйлчлэгийг сонгож өгөөч ээ гэж бүг нэ орж ирж хэлэх хэвээр. Одоо болохоор нэг юм хийх гэж байгаа юм шиг, хийхгүй ч гэж байгаа юм шиг. Эсвэл нэг одоо хэсэг сошиалор янз бүрийн сөрөг юм гарангууд нь татчихдаг. Тэгээд ингээд бүх газар тодорхой бус хүлээлтийн байдалтай болгоод байгаа нь энэ өөрөө эрсдэл үүсгэж байгаа шүү. Энэ нь өөрөө муу сайн ч гэсэн ямар нэгэн арга хэмжээнээс авахасаа илүү хортой зүйл шүү гэдгийг би нэгдүгээр хэлэх гэсэн. Тэгэхээр засгийн газар энэ хуулийг үлдэж байгаа хугацаанд юу хийх вэ гэдгийг маш тодорхой болгож яж арга хэмжээнүүдээ авахгүй бол одоо байгаа шиг юм тодорхой бус байдлыг эзээч бий болгож болохгүй гэдгийг нэгдүгээрт нь хэлмээр байна. Хоёрдугаарт нь эрүүл мэндийн даатгалын сангийн тухай хуулийг засгийн газар өөр төр авъя гэж. Угна. Эрүүл мэндийн яг өнөөгийн нөхцөл байдалд бол энэ эрүүл мэндийн шинжилсэн хуулиар бол төрийн эмнэлэг, хувийн эмнэлэг ялахгүйгээр ижлэхэн санхүүжилт өгч байгаа. Одоо яг энэ хуулийн бүх боломжийг ашиглаад эрүүл мэндийн салбарынхаа шинчилгээг улам эрчимтэй хийх замаар энэ цар тахлыг Монгол улсад байгаа тэр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх хүнийг одоо гүйцэд ашиглах учиртай. Тэгэхээр одоо байгаа энэ хуулиа өгөн зөв ашиглах явбал энэ үр дүн гарах учиртай шүү. Эрүүл мэндийн даатгалын сангийн үндэсний зөвлөл нь бол ажиллах хийх ёстой. 11 хүн байгаа. Энэ хүмүүсүүд ажиллах хийгээ шуурхаа ажиллах юм бол төрийн өмнөгийн ч максимум ажиллах, хувийн өмнөгийн ч максимум хэмжээгээр ажиллах, ингэж цар тахлын ард галах гарах учиртай болохоос биш, ганцхан их болд гэдэг сайдыг бид нар талт тасан загнаад яах юм. Ганц. За хурл удаа асуусныга дараа хариулт авч. Хариулт авчаад асуу. За 1 минут. Тэгэхээр тал талдаа энэ эрүүл мэндийн салбарын хувь төрийнх бүгдээрээ бол онцгой ажиллахгүй бол энэ хүн ганцаардна. Энэ хүний элдв босоор хэлээд шахаад үр дүн нь өөрө гарах нь ойлгомжтой. Ямар үр дүн гарах нь гэдгийг би болгонд онцолж хэлмээр байна.
За дараагийн асуудал бол энэ энэ хуулийн үйлчлэгийг бол 6 сараар сонгож өгөх нь бол зөвөө. Тэр эрүүл мэндийн даатгалыг инхээр гişний хэлээд байгаа зүйл шимтгэлийг яриад байгаа шүү. Шимтгэл чинь эрүүл мэндийн даатгалын санд дурамтлагч байгаа 1.2 их 80 төгрөгийн 3 төгрөгийн нэг нь шимтгэлийн мөнгө шүү. Ойролцоогоор 400 тэрбум. Үлдсэн нэг 1.2-ийг чинь 800 тэрбум төгрөгийн төрөөс гарч байгаа мөнгө. Тэгэхээр үндсэн хууль зөрчин гэдэг биш. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зүйл бол тэр 400 тэрбум дотроо яг хуулийнхаа хүрээнд ажиллаад өөрчлөлт шаардлагатай бол тэр хуулиндөө өөрчлөлт оруулчих хэрэгтэй байна. Цар тахлын байдал өсвөл ингэж ажиллана гэдэг тэр эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой хуулиудад өөрчлөлт хийгээ явуучих нь. За асуулт нэг хариулах уу? Төрөөс очих нэг асуултанд хариулахгүй байгаа юм. Тэр эрүүл мэндийн даатгалын